Сайн байцгаана уу? Сонирхолтой физик туршилт номныхаа нэгдүгээр туршилт буюу холограм үүсгэх туршилтаа бүгдээрээ хийцгээе. За, туршилтынхаа хавцнаас нэгдүгээр туршилт гаргаад ирье. За, цаасыг хийх хоёр хавц маань байна. За, За, трапез хэлбэртэй дөрвөн хэсэг юм байна. Энэс давхар хэрэглэхтүүн бас бидэнд хайч, цав, скотч энэ төр хэрэг болохоор энэ туршилтанд нэмэлт юм хэрэгсэл байгаа. Тэрийгээ бас давхар ашиглана. За, одоо туршилтынхаа зааврыг унштай. Туршилтын дараа тунгалаг хатуу цаасны доор дөрвөн трапез загварыг наах. Үүг цэвэрхэн хайцсан 4 жил трапез бичлэх гинэ. За, одоо трапез За, би трапез бичлэх. хоёр хайцаа. Ад ажигч. За, зам. Ад тэр ажигч. Миний харин ахын ингээд Аав ажиллаа. Та надад энийг хайчлаад энэ дөрвөн ширхгийг ямар төрсөн байгаа юм? Ямар төрсөн? өөрчлөж Аа, зөв. Аа, надад хэдэн ширхэг гурвалжин хэлбэртэй трапез зүрс ажилласан чи тоо байгаа. За. 3 3 Өөр. Энэгээр юу хийх вэ? Би хийж юу зогсож байна. хайцаг Миний хайцаг юм чи. За, энэ хайцаг. Аав гэсэн дээр хайцаг. энийг авах юм уу? Энэ яаж үгүй? За, та энэ хайцаг. Чи нэг гэж төсөж үзье заа. Яаж? Яаж би нэг юм хайцаг юм. За, тийм ч тийм энэ хэдэн цав хаад ингээд давхарлаад. Энэ энэ хоёрыг өдөр нь хажаад ингээд давхарлаад байна шүү. За, дөрвөн тустай юм трапез үүсгээд. Аа, тэгээд хооронд нь маш цэвэрхэн нааж өгөх гинэ. Аа, яа. Бидэнд наахын тулд скотч хэрэгтэй, маш цэвэрхэн наах хэрэгтэй. Тэгээд цаашаа энийг ингэж яваад дараа нь хайчлаад энэ бол хайц гэх юм. За, чи нэг үуч юм аа гэж. Нэг үуч энэ дотор цавц үзүүлээ. За, чи энэ цавч. Ингээд За, цавц гэж байна. ингээд Дөрвөн үуч юм. ингээд Дөрвөн өнцгийг маш гол нааж өгөх шаардлагатай. Гол нь Би зэрэгтэй дөрвөн өнцгийг зөвхөн хооронд нь чиг нааж. За, тийм үү. яаж За, за. За, за, даваа. Том хайж юм хайж. Хамгийн үуч. Дөрвөн трапезийг хооронд нь чиг нааж өгөх шаардлагатай. Би зэрэг. За, наад. Аа, наад дуусна дээр. Га ингэж наах юм шиг хараа. Юу шиг болж байна? Юу шиг болж байна? Гайхнаас нь юу шиг болж байна? Яг наач юм ямар төрсөн юм. Хайш юм шиг болж байна. За, одоо За, тэг. Яг дээдл нь гайх. Дээдлэрээ залхах байшин би дүүр шиг шүү дээ. Энэ хайрсан дөрөв төрсөө хооронд нь наач. За, хаажсан дөрвөн төрсөө хооронд нь чиг. Яг ийм хөх хэрэгтэй нааж өгөө. За, одоо энэ дараа хайрцаг үүсгэх шүү дээ. ингээд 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 Энэ яг энэ яг зураахан хайрцаг дараа. Яг энэ гав хайрцагтай энэ тод энэ хайрцагаас ингэ хайрцаг. Энэ хайрцаг хэлээ. За, тэгээд Ингэж хайрцаг. За, наах нь Ингэж хайрцаг. Хадураас юм. за, Хадураас. тэгвэл аавтай хамт ажиллая за. За. Одоо аав үдэ. Гэс ажиллая. За. Үу. Яг бид л эхэлчих тээ. тийш Одоо иши би ингэж өгье. явуулаад тийш явуулаад тийш ингээд Одоо тийш ингэ. тийш тийш За, одоо чи яа. Одоо иши би. Яа, амаа. Бас бас бас. За, ингэсэн дараа За, одоо одоо энэ бүлэг зураас болгоноор нь нугалж өгнө шүү дээ. Одоо ингэж байна. Энэ бүлэг зураас нь дагуугаар нь байна. Тэгээд энэ бүлэг зураас нь дахиж нугаа. Тэгээд энэ бүлэг зураас дахиад нугах шүү дээ. За, тэгсний дараа энийг За, одоо ингэсний дараа хооронд нь нааж өгөх шаардлагатай шүү дээ. За, бид энэ хоёрыг холбож өгөөд. Би ч надад өгдөг. Тэр тастай гэдэг. Хаж авч. Дараа ажиллаа. Ухаан заяа даа яа. За, баярлалаа. Одоо хаалцгаа биелээд хамбалаа. Тэгээд дараа нь яах вэ? Програм үүс маань үүс юм шүү дээ. Ээж ухаан заяа тоо. Энэ одоо аим гоё. За тэр. Ямар тустай Дөрвөлж дөрвөлжин тэгшин зүг шүү дээ. наад хүндээ. Энэ одоо ингэ яасан юм бэ гэдэг нь. Тэгэхээр хөвгөн хийж тавьчих. Хөвгөн хийж ингэ тавьчих. За, ингээд квадрат хэлбэрийн дүрс үүсгээд үүсний дараа YouTube-ээс hologram бичлэг болоод одоо энэ дараа тавина. За, ингээд ингэж тавиад Аа тань дээр ингэ төсөө хийсэн тавьчих юм байна. одоо ингэж тавиад өгнө шүү дээ. Одоо тэр хадаа. Вау, яг бодит юм шиг. Агаа тэн дээр гарч ирж шүү Тийм дээ. үү? Яг бодит юм шиг гараа хийгээд үзтээ одоо. Батан байхгүй. Чи нэг юм. Хэрвээ хэн дотор нь Байхгүй. байхгүй. Яг мөртлөө яг нисээд байгаа. Сонирхолтой төсөл хамтдаа бүгдээрээ хийлээ. Бидэнтэй хамт байсан баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.